За сайн байна уу? 11 сарын 18-ны техник шинжилгээг та хүнд хүргэж байна. За зураг дээр алт харагдаж байна. Алтны 1 цагаар зурсан. За бидний өчигдрийн зурж исэн зураг маань энэ төгсвөл одоо 1770 хүрнэ гэсэн унах юм бол энэ бүс 1752-аас 1760-ын хоорондох бүсийг сэтлэх хэрэгтэй гэсэн. За энд энэ шиг тэр чигээр унж явсаар энэ сэтлээд энэ бол бас хүчтэй саппортыг болох нь бол харагдаж байна. Энд нэлээ урт утастай лаа үлдэж дэшин татсан. За тэгээ эндээс эргэж яваад дахиж яваа дараагийн бидний зурсан саппортыг болох 1736 дээр иржээ. За энд бас нэг 2-3 цаг хэртээ саатуулагдсан. За эндээс огцсон манад нөхөд 1710 хүрсэн 1713 удаа шалгаад эргээ дэшээ явах байдалтай харагдаж байна. За нэг 4 цагаар тавиад тарах юм бол ерөнхийдөө бас дэшээ лану дэшээ зурагтаа тахилцаа харагдаж байна. За өдрөөр яаж харагдах нь харъя. За өдөр бол энэ харагдаж байгаа шугам маань бас хэд өдөр одоо урд нь мөрөгч ирсэн юм хүчтэй шугам байна. За за эндээс өснө гэж үзэх юм бол эхний ялж 1735-ыг шалгана. За эндээс эргээд унлах хэд энэ орчмоос эргэж унах бах энэ 1710-аас 1700-ийн хооронд энэ шугамыг урчээсэн шалгах хаа. За энэ бол бас дараагийн хүчтэй саппортыг болно. Эний доор 1680 1650 гэсэн ханш байгаа. За энэ хэсэг бол бас жоохон хүчтэй resistance болох магадaltaй. За эндээс энэ орчмоос унаад энэ хүртэл очих магадaltaй маа. За энэ дотор өсвөл энэ хөтлөсч боломжтой харагдаж байна. За евро долларын тухайд бидний зурсан ханш бол энэ харагдаж байна. За 60-70 пип онод 34-38 орчимд ер шалгасан. Шалгаад эндээс гарч ирээд энэ 35 тийгтэй бол нэлээд хүчтэй резистанс цэг болох нь харагдаж байна. Эндээс дахиж мөрөгд дош орсон. Ер нь бол резистенцийг энэ хэвээр татгалдах юм болчихжээ. За одоо эндээс эргээд унахад 34 хөр энэ цэг рүү унах боломжтой. За өснө гэж үзвэл нийлчинд 3.6 Fibonacci харагдж байгаа. 1.3560 гэсэн цэгийг сэтлэх хэрэгтэй. Сэтлэлтийн дараа 36.0 түүний дээр 36.50 гэсэн цэгүүд зогсож байна. За. За энэ орчмын дараа суналт дүүсэх боломжтой харагдж байна. Ерөнхийдөө 50% гэж энэ доогор шуурхаад эхлэх юм бол 50% гэж дээрээс ойгоод бас ерөнхийдөө дэшээ яваад байх хандлагатай евролыг энд хийж байна. За тэгэхэд Европ эдийн засгаас хамаарна хаа. За фунтын хувьд шигтрийн зурсан зургаар бол ерөнхийдөө 58-50 хүртэл дэтл нь өсч магадгүй гэсэн хамгийн их нэцэг болох 58-00 дээрээс ингээ 2 дугаартаа хурж байгаа төр зураг харагдаж байна. 2 дугаартаа хурж байгаа төр зураг. За энд гол дээр бас нэг жижиг саппорт орж ирж байна. 37.40. За одоо эндээс ойсон тохиолдолд эндээс сэтлээд дэшээ гарсан тохиолдолд нэг 58-50 гэсэн цэг маань хүчинтэй хэвээр байна. Энэ хөрсөлтүүд ажиглагдчихэж байна. За эндээс доош явсан тохиол
1:57:56 гэсэн хүчтэй спортыг сэтгэл хэрэгтэй болно. За долларын хувьд бол баг зэрэг чангарч 76.68 хүрсэн. Ерөнхийдөө бас долларын дээр зах зээл бол Японы засгийн газрын үйлдэлийг чиглэж байгаа. Хаагаар интервенц хийсэн төвшин 70% доош ороод ирсэн харагдчихээн. За энэ еврогийн эсрэг франкос хоёр талд оцтой нэлээд савлгаатай харагдчихээн аа. Франкийн бас 1.25 дээш гарчих юм бол баяд тусан нарвалтай хүмүүс зөндөө байгаа ах гэж бодож байна. За өнөөдрийн шинжилгээгээр өндөрлж байна.